Төрг гарч байгаа агийн цаана авилгын сүлжээний хохирол нь олон зуун тэрбумаар хэмжигдэх магадлалтай. Гэтэл ханиад томооны энэ үед эмийн чанар хянах лаборатори нь эвдрээд удаж байгаа нь анхаарал татаж байгаа юм. Энэ лабораторийг шинчилэхэд шаардлагатай 7 тэрбум төгрөгийг төсөвт тусгаагүй хойшлуулсан учраас ядаж баттуулийн гэрээс хураагдсан мөнгөөр зохицуулах боломжийн талаар хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатраас тодруулсан байна. Өнөөс гадна урдчин ерөнхийлөгч баттуулгын зөвлөх асан яруу найрагч Хуланг цагдан хорсон асуудлаар хэвлэлийнхэн хариулт авсан байна. Тэгэхээр гемт хэргийн улмаас одоо хураагдж байгаа мөнгөнүүд хаашаа очдөг вэ гэдэг ийм ойлголт байна л да. Тэгэхээр энэ дэр ялангуяа хамгийн сүүлд төр хураагдсан 7-10 тэрэм төгрөгийг одоо хаана одоо байршуулдгуу тэрийг ер нь юунд захиран зарцуулах боломжтой гэдэг хууль эрхцээ хувьд та тайлбар боломжтой юу? Тийм нэг хоёр асуудал яригдана. Нэгдүгээрт нөгөө мөрдөн шалгах ажиллагааны явцад хэргийг шийдтэл гемрүүгийн асуудлыг хэцэлтэл мэдээж хэрэг хураагдсан зүйл нотлох өмтгий мөрдөн шалгах зүйл байгуулга нь өөрө хадгална. Айны дараа шүүхэн шийдвэрээр гемтрэгийн улмаас хураагдсан мөнгө эд зүйлийг хэрхэх талаар шүүхэн шийдвэр дор тусаж байгаа. За улсын орлого болгоо гэсэн тохиолдолд улсын орлого болгоод улсын нэгдсэн төсөвт одоо төрчин хойлолтоо төвчж байгаа. За ер нь бол авилгатай тэмцэх газрын сүүлийн 6 жилийн статистикийг та харсан баг. Жишээлбэл одоо авилгын гемтрэгийн улмаас хураагдж байгаа тийм ээ төлөвлөж байгаа хохирол мөнгөний хэмжээ жилээс жилд өссөн байгаа. 22 оны статистикаар бараг 100 гаруй тэрбум байсан шиг санаж байна. Би ганц хоёр тоо алдсан байж магадгүй. Тэгэхээр ерөнхий сайд бол ийм зүйл ярьж байгаа. Ер нь энэ гемтрэгийн улмаас хураагдсан зүйлийг улсын төсөвт нэгдсэн байдлаар шүүхэн шийдвэрээр улсын төсөвт одоо оруулаа гэсэн шийдвэрийг хэрэгжүүлэхдээ тодорхой зорилтод одоо төсөл хөтөлбөрүүд рүү хэрэгжүүлэх тийм ээ. Энэ агуулга байх ёстой юм аа. Жишээлбэл авилгын гемтрэгийн улмаас хураагдсан мөнгө хөрөнгийг тий одоо соёнгийгээр хүлгэд төдөө хувийг нь зарцуулах, гемтрэг зөрчлөөс урьдсан сэргийлэхэд төдөө хувийг зарцуулах гэдэг гэдэг ийм эрхцүүлэн зохицуултыг бий болгох талаар хууль зүйн дотоод хэргийн яамыг судалж танилцуулаа гэдэг үүрэг өгсөн. А хоёрдугаарт зөрчлийн улмаас одоо нэг торгул шийтгэлийн мөнгө хөрөнгө орон нутгийн төсөв 40% нь үлдсэн улсын төсөвт ордог басвалт. Өөрөөр хэлбэл гемтрэг зөрчил хоёроос улсын төсөвт хэдийн хэр хэмжээний мөнгө төрөг хураагдчих орж байгаа вэ гэдэг талаар тоон танилцуулгыг 7 оны 3-р өдрийн засгийн газрын уралдаанд би бас танилцуулах үүрэг хүлээсэн. Аа ийм учраас тэр үед би дэлгэрэнгүй бас мэдээлэл өгье. Тодорхой хэсэгсэн олон нийтийн эрх ашигыг хамгаалсан одоо ийм одоо хөрөнгө оруулалтад оруулах боломж байна уу? Тухайлах юм бол одоо эмийн хяналтын лабораторийг байгуулах гэхэд дор хаяж 7-8 тэрбум төгрөг хэрэгтэй. Энийг одоо усан төсөв тусгах гэхээр боломжгүй байна гэдэг ийм асуудал яригдаад байна. Тэгвэл одоо тэр Баттуулийн хураагдсан 7-10 тэрбум төгрөгийг одоо тэр одоо хөрөнгө оруулалт руу шууд чиглүүлэх юм боломж байна уу? За бид нэр харин 7 өнөخت нэг зүйлийг танилцуулна, нэг зүйлийг нилээ хэд хурлын дараа танилцуулах. Тэр нь юу гэхээр нийтдээ одоогийн байдлаар Монгол улсад гемтрэгийн улмаас хичнээн төгрөгийг хураагдсан байна. Жил жилээр нь статистикийг гаргая. Үүнээс гадна эд хөрөнгүүд тийм үү? Одоо жишээлбэл нөгөө эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгөнд хураасан эд хөрөнгүүдийн жагсаалт гэдээ маш их зүйлүүд гарч ирнэ. За хөгжлийн банктай холбоотой одоо бас эд хөрөнгө хураагдсан зүйлүүд байна. За одоо энэ нүүрсний гих хэрэгүүд дээр маш олон эд хөрөнгүүдийг битүүмжлэх хураах юм ажлууд хийгдэж байна. Тэгэхээр ер нь ийм нэг том зургаар нь хичнээн хаус, хичнээн орон сууцны барилга, хичнээн офисын барилга, хичнээн үйлдвэрийн барилга мөнгөн дүнгээр ийм хөрөнгүүд хураагдсан юм бэ. А үүнээс гадна хичнээн дуудлага бодлоогоор зарагдсан юм бэ. Хичнээн төгрөг бэлэн мөнгө байдлаар хураагдсан юм бэ гэдэг статистик тоог 7 оны 3 дахь өдөр би засгийн газрын хурлаан дээр танилцуулчаад та бүхэнд ингээд слайдыг өгчий. Тэгэхүү. За хоёр дахь юм нь болохоор би мөхтөл сэтгүүлчин сайны асуусан хоёр дахь асуултанд бол бид нар өнөө маргаа шууд хариулах боломжгүй. Өөрөөр хэлбэл ерөнхий сайд яг энэ үүрэг даалгаврыг өгчөд байгаа. Яг өөрөө чи хэлсэн. Ийм зориултуудаар ийм онцгой одоо улсын төсөв дээр нэг дор шийдэх боломжгүй ийм асуудлуудад гемтрэгийн улмаас хураагдсан энэ мөнгүүдийг шүүхэн шийдвэрээр зарцуулж болох уу гэдэг эргэцүүн өөрчлөлтийг оруулж ирэх боломж байна уу? Төсвийн нэгдсэн хуультайгаа хэрхэн яаж өөрчлөлт оруулах вэ?
энтлийн судалгааг танилцуул гэдэг үүрэг өгсөн. Тэрийг би бас судалж гүйцсний дараа эргэж та бүхэнд танилцуулъя гэсэн юм байна. Үндэсний асуудлаар урдшин ярам дайрагч булан цагдаа орсон гэсэн мэдээлэл байна. Ямар үндэс шилтгаанаар цагдаа орхолсон юм бол? За би өнөө өглөө бас хэвлэлийн мэдээгээр харсан. Тэгээд би таниул ерхий газрын дарга хошууч генерал Одон Баатартай уцаар холбогдсон. Ярам дайрагч цоодлын хуланг танахаас тийм ээ баримтласан асуудал байна уу гэдэг асуудлыг асуусан. Манай харьяаллын хэрэгтэр бид нар шалгах шаардлагатай болоод баримтласан байгаа. Эргээд энтлийн мэдээллийг бид нар хэвлэлийнхээ албаар танилцуулъя л гэдэг юм мэдээлэл. Өөрөөрлөвл эргүү хөл заасан төрийн эсрэг гэмтрэхийн бүлэг заасан тодорхой хэрэгт холбогдуулан шалгах шаардлагууд байгаа гэдэг ийм мэдээллийг өгч байна. Одон Баатар генералын надад өгсөн мэдээлэлээр бол тагнуулын байгууллагад харьяалагддаг хэрэг дээр бид нар шалгах шаардлагатай болсон учраас шалгалтын ажил өгч байна гэсэн. Би тэгэхээр нь хэвлэл мэдээлэл та бүхэн өөрсдийнхөө хэвлэлийн төлөөлөгчдөд дамжуулж мэдээлэл өгөх нь зөв багшгүй гэдэг ийм зүйл гэсэн.